JCI Монгол байгууллагын нэрэмжит Toyota 2014 нийгмийн гарамгай залуу шалгаруулах хөтөлбөрийн бүртгэл эхэллээ. Өөрийн ажиллаж байгаа салбартаа хувийн болон мэргэжлийн онол амжилтаараа бусдыг манлайлсан, улс эх орондоо ашиг тустай амьдарч байгаа нийгэмдээ эерэг өөрчлөлт бий болгож бүтээж чадсан Монгол залуусыг JCI Монгол байгууллага шалгаруулах гэж байна. Нийгмийн гарамгай залуус, эдийн засаг бизнес хөгжил, улс төр, хууль, засгийн газрын үйл ажиллагаа, төрийн үйлчилгээ, академик манлайлал, амжилт, соёлын салбар, ёс суртахуун, хүрээлэн байгаа орчны манлайлал, дэлхийн энх тайван, хүний эрх, хүүхдийн төлөө хүйс, хүмүүн болон сайн дурын үйлс, шинжлэх ухаан технологийн амжилт, хувь хүний хөгжил, анагаах ухааны салбарын ололт амжилт гээд 10 салбарт тодорхойлно. Нийгмийн гарамгай залуу шалгаруулах Toyota 2014 хөтөлбөрт 18-аас 40 насны Монгол улсын иргэн оролцох боломжтой. JCI Монгол байгууллага Toyota 2014.